Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллага нь парламент. Үндсэн хуулийн дагуу иргэд сонгох, сонгогдох эрхээ эдэлж парламентыг 4 жилийн хугацаатай байгуулдаг. Өөрөөр хэлбэл төрийн эрхийг хэн нэгэн сэргийн дарангуйлал эзэрхэг байдлаар булаан авах хууль эрх зүйн үндэс байхгүй гэж судлаачид үзэж байна. Сонгуулийн систем маань өөрөө мажилтар системээр явагдаж байна. Тэгээд энэ тохиолдолд бол ерөнхийдөө 2-3 намбал төлөвшөх юм боломж бол яалтчгүй одоо тэр тогтцооноосоо болоод үүсгэлтэй. А гэхдээ Монгол Улсын үндсэн хуулинд бол одоо эвлэлтэн нэгдэх эрх бол нээлттэй. Тэр утгаараа өнөөдөр 34 намбал одоо оршиж байна. Тэгэхээр бол олон нам байна уу гэхээр байна. Хамгийн гол нь засаглал хэрэгжүүлэх төвшөнд одоо тухайн намууд маань өөрөө төлөвшөж чадчихна уу те. А өөрөө өөрсдөө одоо үндэсний хэмжээнд одоо хүлэн зөвшөөрөх нам болж одоо боловсрч чадчихна уу гэдг нь л одоо асуудал болж байгаа гэсэн. Үндсэн хууль бол алганд багтсан Монгол улс. Үүнд Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлд байхыг хуульчилсан. Мөн төрийн эрх мэдлийг хууль усаар авахаар завдахыг хориглосон юм. Олон намын одоо тогтолцоо хүлэн зөвшөөрсөн улсын хурлын болон ерөнхийлөгчийн сонгуулийг одоо өгөх эрхтэй ээлж сонгуулаад цаг тухай бүрдэн хийдэг. За тэгээд засаглал одоо хуваарлах байдал үндсэн хуульдаар бол баталгаажж өгсөн гэд энэ бүх нөхцөл байдлаа үзэх юм бол яг өнөөдрийн байдлаар бол ягаад ч одоо автартаар ч юм уу татгатаар дэглэм бол тогтох боломжгүй тийм ээ шууд утгаараа гэсэн. Монголын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр парламентын засаглал бэхжүүлж ерөнхийлөгчийн эрх мэдлийг хязгаарлсан. Хэн нэгний дарангуйлал бусад улс орны нөлөөнд орохгүй тулд үндсэн хуулиараа суурь хамгаалалтаа босгосон гэсэн үг. Тиймээс иргэдийн сандар бүрддэг парламентын засаглалаа улам бэхжүүлэх ажил цааштай ч үргэлжилнэ. Түүхэн талаас нь харвал монголчууд хэн нэгний эзэрхэг дарангуйлалд байхыг төвчдөггүй, шударга ёс эрхчлөлөн тэмүүлдэг өгөгдөлтэй ард түмэн. Ардчиллын баян бүрд гэдэг Монгол улсад нэг нам эсвэл нэг хүний дарангуйлал тогтох хуулийн цорхой байхгүйг судлаачид хэлж байна.